За, сайн байцгаана уу? Монголын зохиолч хэвлэлийн гишүүн Батзамбуугийн энэ бичиг хүн байна. За, ингээд дурсамж гэдэг шүлгээ уншъя. Адууны эрэл хураасан азарган борооноос зугтаж өртөө алсын танайд дөрөө мулталснаа мартаагүй хотоос өвөөдөн ирсэн хонгор жаахан чамайг үүд онгойлгох төдийд гэрэлтэж байсныг мартаагүй. Гэрийн хадмал дээрх хун шувуу хөвөөдөл гэзэг үсээ хавчсан улаан эрвээхэй чинь тэвээд л үүд хоймор хооронд алхах бүрт чинь хөндөгдсөн үнэн төгөлдөр дурлалын гэнэнхэн хөгийг мартаагүй. Үе үехэн мөргөлдсөн харцны мөнгөн сумнууд үүд дээр гарч гүйтэл тэсэрч байсныг мартаагүй. Дүрэлзсэн галнаас аягалсан дүүрэн аягатай цайг чинь ойчилгүй угаатаж тэрүү одоо ч сэтгэл түлэнхий. Цэмцийтэл зассан орон дээр цомцойтол суусан чамтай хоёрхон үг сольсныхоо утгыг одоо ч санахгүй. Үеийн үсгэлэн дохинтой үер бороонд хоёулаа ичингүйрэлт дор өнгөрөөсөн ийм зургийн тодийгээ зүрхэн дэн дүрийг чинь хэвлээд зогсоогүй борооноор гарахад шиврээ туслуу чихэн дээр инээлдэн байж билээ. Яарч гарсан мөртлөө холдож ядан зогсоход дурдан солонгоны өнгө дутуу санагдаж билээ. Монгол ёсон мэдэхгүй хотын чи үдээгүй, морь тайлагдаад явчихгүй би ч бас үлдээгүй. Үдэхийн овоонд гараад дахиад танайх руу хартал үүдэндээ зогсож харагдсан. Эргээд очихыг шалтаггүй. Олон жилийн дараа мартаагүй байхыг бодоход орчлон гэдэг чинь солонгоны найм дахь өнгөний нэг л аж. Сумын ой болсны даруйхан намар даа сураг нь хэл давсан чи одоо санахгүй.